Сангийн сайд Хүрл Батар өчигдөр аж ахуйн нэгжүүд бизнесийн үйл ажиллагааг дэмжиж чиглэсэн 7 арга хэмжээний тухай дэлгэрэнгүй танилцуулсан. За дээрх арга хэмжээнүүдийг хэрэгжүүлэхин тулд нийт 5.1 их найд төгрөг зарцуулна. Үүнийхээ бараг 70% гадны зээлээр санхүүжүүлнэ гэдгээ хэлсэн юм. За үлдсэн 1.4 их найд орчим төгрөгийг төсвөөс гаргах юм. Гэхдээ гаднаас зээлэх энэ мөнгө нь Монгол Улсын засгийн газрын үр болж үлдэнэ гэсэн үг. За 5.1 их найд төгрөгийг үндсэндээ нэг 3.7 орчим одоо их найд төгрөг бол одоо гадны санхүүжилттэй их усрууд гаднаас үлдэж байгаа мөнгийг бид нар төсөв дотроо одоо холбогдох зохицуултуудыг хийх замаар энэ санхүүжилтийг гаргаж байгаа. Хэрвээ богдохын хугацаатай өндөр хүүтэй зээл авчихаар эргээд төсөвдөө эдийн засгт аюу дарамттай болж орж ирээд байдаг. Тэгэхээр бидний хувьд бол зээлээ урт хугацаатай 30-аас 40 жилийн хугацаатай хүү нэгээс 3 орчим хувийн үе дотор санхүүжилтийн хүсрүүдээ ингээ баталгаажуулаад гэрээ хэлцлүүдээ хийгээд явж байгаамаа гэдэг бид нар хэлий. Өөр сонголт үнэхээр алга. За уг нь энэ засгийн газар үр тавихгүй гэдэг амлалтыг өгч байсан ч нэгэнт тооцоолоогүй хүндрэл учирсан тул үүнийг эрсдэлгүй даван туулах зорилгоор гаднаас зээл авахаас өөр сонголтгүй болсон гэдгийг сангийн сайд тодтгосон. За үүнийхээ эрсдлийгч мөн тооцоогүй гэдгээ нуусангүй. За уг нь 3.7 их найд төгрөгийг гаднаас зээлж явахаар энэ оны төсөв дээр тавьсан 3 их найд гаруй төгрөгийн хөрөнгө оруулалтын зардлаа зарцааж болох гарц байгаа ч засгийн газар үүнийг хүсэхгүй байгаа юм а. Тэгэхээр яг ажлын байр дэмжигч чиглэсэн хөрөнгө оруулалтуудыг бол мэдээж явуулах зүйтэй гэж байгаа. Үнэхээр үргүү хөрөнгө оруулалтууд гэж байна. Үргүү зардлууд гэж маш их байна шүү дээ. Энэ их үргүү зардлуудаар яг энэ ажлын байрыг чиглэхэд дэмжиж компани хувийн хвшлүүдэд дэмжсэн зээл болгоод өгөх юм бол ялж энэ ажилгүйдлчийн ингэж 20% руу орж 260 гаруй мянган ажилгүй болохгүй байх юм шийдэл байгаа. А ер нь тэгтээ та бүхэн мэдж байгаа бол тэр их зээлийг нэмж авсан ч ер нь тэгэл өссөн өсөөгийн өөрөө хуулиараа төсвийн дотогт хийхээс аргагүй шүү дээ. Орлого 10-аас дээш тасрах гэж байгаа тохиолдолд бид төсвийн дотогт хийхгүйгээр шаашаа явахгүй шүү дээ. За энэ оны төсөв дээр нэг их найд гараа төргийг цааш нэр сум багийн төвийн конторын барилга соёлын төв барих зарцуулна. За уг нь энэ бол төвчж болох зардал. Гэтэл үүнийг танах хүсэлгүй байгаа учраас засгийн газар бараг 4 их найд төргийг гаднаас зээлэх арга замыг сонгож байна.